Өргөн аялгуунд сэтгэл хорогдоод байна уу даа. Чанхад эгжин гоё л чинь хац булаагаад байна даа хөө. Хангар өргөн цээжинд чинь хацраанаад ирэхэлмээр хатан дээд ухаанаар хайраа занаад ханилмаар. Үргэлж хамт байгаа чиг өргөж шүнэлмээр. Олон сайхан яриа. Тэгж юм баа. Монголын даван усын гатлан цагаан өргөөд чинь төрийн хэрэг бүрийн шиг хэлэлцэхээр бид зорин ирлээ. Гэрийг нэвтгийгүүлэгч туурвийн нэвт туяар болгож бүлээн сүүний үргэлжлэл болор бүхний чинь бэрээ болгохоор гуйж явнаа. Буга намнаа чинь манайд байна, болго зүгээ чинь танайд байна. Ирээд олдошгүй эрдэнэ манайд байна, сураад олдохгүй сур танайд байна. Энэ хоёр эрднийг нийлүүлэн эрдэнийн шижир алтан мөгж цохиулбаас ус цэлэлж цус баярлах үзээ. Аа, чам Даун даун. Цагаан ууч хүлээг авч ирсэн. Үргийн хараа өгөөч гээд өргө зүрх минь хүсээд л байна. Намайг чамд хайртай гэдгийг найман хошуугаар мэднэ. Ганц ахина хийсэн би сураад байгаа. Яг одоо тэгээд олон хүний ганц гуйжин болохоор хамаагүй жижигрэл хэцүү байж шүү дээ. Хамгийн гол нь сураад байгаа. Энэ л ч гэсэн байгаа юм бас бичлэг хийж байгаа. Дараа яг миний утасны дугаар би тэгээ өглөө болгон өдөрч уншаа идэ тэгээд л даяндаа жийж чинь. Би чинь 2 сар хэлтэй бэлтгэл хийсэн юм байна. Тэгээд явахгүй байна тэгээ. Би ч ерөөсөө нүгэлтэй аймхан өөрөө чи инеэх юм инеэх болохоор айж байгаа юм загнах гэдэг юм. юм болов. Аа нагнаа өгч байгаа юм чи инээгээл янз юм байгаа юм чи янз юм шээ. За. Дахиад нэг яриад. Сая ярьж байгаа мартчихлаа. Тэгэхээр энэ дээр Сарын saаныг саатан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн мэдэх цайрыг өдрийг өлзийтэй сайн өдөр гэж. Хаш цагаан гэрт чинь төрийн хэрэг бүрийн шиг айлтгахаар бид зорин ирлээ. Гэрийг нэвтэн тооргийн туяар болгож бүлээн сүүний үргэлжлэл болор төст охин жаргал сайхны энх тунгалаг охины чинь гэрээ болгохоор бид бүгдээрээ гуйж явнаа. Буг намнаа чинь манайд байна. Булга зүгээ чинь танайд байна. Ирээд олдошгүй эрдэнэ манайд байна. Сураад олдохгүй сур танайд байна. Энэ хоёр эрднийг нийлүүлэн эрдэнийн шижир алтан өгж цохиулбал цус баярлаж ус төлөөлөх за. Хайртай охин энх тунгалаг огч хайрлана уу. За та хоёр болчихваа. Үгүй. Нарны голтой хоёулаа нарийн зүг мордээ. Анхиад сандарлаа шүү. За баярлалаа. За хайртай өрийн маань өөрийн охин мэт хайрлаж хамгаалж ахиж ирж байна. Энэ холоос ирж байгаа юм сайхан сүү хүлээн авъя. Шанд. Торгон аялгуунд сэтгэл хорогдоод байна уу да. Чанхад гоё чинь харц булаагаад байна даа хөө. Хангар өргөн цээжинд чинь хацраа.